Хромзон дүчүнтэн барта арыцаг чилмөө. Адагаханда Кристиан Эглэрийн дуусан Beautiful гэдэг дуу бичсэн энэ шатндаа дуу үзүүлэхэд бид болсон байна. Өдөр утаарцгаа. Сосон үзүүл олон удаа үзүүлдэг. Энэ удаа ч гэсэн чи хэдийгээр одоо шүүгчдийн бүрэлдэхүүнд хоолоо нэг тал дээр бас ингээд бас
Демек, инчи ахтарсын багач, гилдегисын, өрө зөргөч, уралданы хүндүч, эрч толсун, өнөдрөн ерөнхийж өгч өгнөс, өрөн бүх одоо нэздүгтэй өгнөс, баярлалаа, баярлалаа. За энэ нь хоолны гол бол хамгийн гол нь хоолноос гадна тэр тухайн хилээ монголоор хүн дуусан ч тэр хилээ сайн мэдрэх энэ асуудал байдаг. А чиний хувьд бол энэ англи хэлийг маш сайн мэддэг чинь чамд дуулахад хамгийн том тусалцаа болж байна гэж би бодож ирсэн. Тэр маш их одоо эндүүлж байх гэж бодож байна. Ингээд чи бол энэ манай уралдааны нэгэн том шигтгэ болох ёстой гэж үздэг. Ингээд чамд баяр хүргье. You were not very good today. Actually, you were extremely good today. Better than very. Very, very nice. Really, really nice. Good job. I know there were some problems, and I think you're a bit sick. Okay? Yes. But seriously, I think you can win this competition. Seriously. I believe in you. Be the champion. Really. You will win. I think you can win. За зөвөр авьяа түрүүчийн шатны дондолоо хуршигэд хэлжсэн. Ер нь бол альва тэмцээнд сүрж байгаа бүрэлдэхүнд нэг тийм онцгой гэсэн бас юу байж болно. Онцгой бүс гэж ярив л да. Онцгой бүс байгаа шүү дээ. Тэр мөн тэгээд хаосоо жоохон хүчтэй бол мэдэгдлээ л да. Тэгээд хоолоо сайн гамжих хэрэгтэй шүү. Чиний хоолоо бол хэрэгтэй шүү. Манай рок айгүй хэрэгтэй. Гоё. Чи их гоё нэг юм. Тэр чинь шоу айгүй гоё юм. Айгүй гоё юм. Гоё. За манай босыг шүгснэр маш тайван маягаар чамтай ярьж байгаа. Би ерөөс ойлгохгүй. Чилмүүн минь чамд гурван үг байгаа. Хүмүүсээ надад туслаач заяа. Нэг хорийн гурваа ий. Хой! Хой! Баста хин хой! Чи шүдэ. Тэгэхээр манай Чилмүүн маань бас үнэхээр нас залуу 18 настай шүү дээ гэж. Тэгээ ийм гоё дуулдаг. Би Монголын рок хобби ертөнцид бас яг Кристина Агулера шиг яг энэ R&B яг ийм гоё жихэн утгаар дуулдаг ийм гоё урч орж ирээсэ гэж хүсдэг байхгүй. Тэгээ Чилмүүнийг би бас манай оролцогчдын хамгийн том шигтгэ гэж боддгийн маш сайхан дуулдаг. Хэдийгээр хоолонд утсан ч гэсэн Чилмүүн маань дандаа амжилттай, дандаа үзэсгэл сайтай байдаг. Тэгээ амьсгалд амьсгал дээр өшөөрсөн анхаараараа Чилмүүн тэгэхгүй бас амьсгаа ингэж чухал гэдэг шүү дээ. R&B чинь амьсгал маш их шаарддаг. Ер нь дуучин дуулахад амьсгаа маш чухал гэж мэднэ. Тэгээд өшөө чамд амжилт хүсье. Чамд хэрэгэд байгаа шүү. Чилмүүн амжилт хүсье. За Чилмүүн баярлалаа. Хөөдөө хөрөнгөө дүүшин татвар таарч Чилмүүн мэдээж та бүхэнд Чилмүүний сайдас хүрсэн айгаар нэр таарсан гэдэгт итгэлтэй байна. Ингээд оронцсон Чилмүүнд бүгд нэр амжилт хүсье. Баярлалаа. Бано, ээжэ, би тэнцчлээ. Би жохоо байна. Оо, тэнцчээ. Ям байна. Тэнцчээ. Ахан тэнцчлээ. Оо, хайр байна. Ээж, тэнцчээ. Оо, ахан яг тэнцчээ гараад ирлээ. Та бүхний мэргэн шүүхтөр өнөөдөр манай нэтрүүдгийн шийдвэр шүүхчдийн шүүхтөр Universe Best Song 2019-д дөрөвдүгээр шатныгийн шалгуурыг амжилттай өндөрлөж байна. Үнэхээр та бүхний хүсэл бүтээс тэр хайлтаа авсан дараагийн шатныг сэтгэж шийдвэр батдах болох байна.